Төлийн коронавирусын халдвартай нөхцөл байдлаа холбоотой хамгийн сүүлийн мэдээллийг тунхдахгүй олон улсын мэдээллийн болон гараа үзэгч та бүхэн дэлгэрүүлэн өргөх болно. Монгол Улсын ерөнхий сайд хүрлсүх радио телевизээр үндэсний контентоо түлхүү гаргахыг уриаллаа. Энэ чиглэлээр өнөөдөр хэвлэл мэдээллийн байгууллага төрийн болон төрийн бус байгууллагын төлөөллийг хүлээн авч уулзаж үндэсний шилдэг контентын уралдааныг зарлалаа. Ерөнхий сайд хэлсэн үгэндээ Монгол хүн монголоор сэтгэж монголоор ярьдаг, монголоо хайрладаг байх нь чухал гэдгийг онцоллоо. Засгийн газар үндэсний шилдэг сайн контентуудыг бүх талаар дэмжих юм байна. Үр хүүхдүүдийн хүмүүжилд анхаарах цаг болсон байна. Дэлхийн ертөнц даяарчлагдж байна. Интеграцид орж байна. Гэхдээ энэ Монгол улс гэдэг чинь бие даасан тусгаар тогтносон өөрийн гэсэн өв соёлтой, зан заншилтай ийм үхт үхтээ ард түн шүү гэдэг одоо бид хэлээж мартаж болохгүй. Үндэсний соёл урлаг байна, үндэсний кино урлаг байна, үндэсний одоо концерт жүжгүүд байна, тийм ээ. Маш олон юмуд байгаа. Энийгээ одоо энэ баярын өдрүүдэд 7 хоногийн хугацаатай олон түмэнд хүргэх энэ ажлыг одоо хамтаа зохион байгуулъя. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз олон нийтийн өмнө хүлээсэн үүргийнхээ дагуу 1-12 дугаар ангийн хичээлийг 3 сувгаараа гаргаж байна. Мөн Токиогийн 2020 оны Олимпиг Монголын телевизүүдийн холбоотой хамтран дамжуулахаар ажиллаж байна. Олон нийтийн радио телевиз үндэсний контентыг дэмжиж ажиллана гэдгийг хэлж байна. Уралдаан зориулаад гарсан бүтээлүүдийг нийтийн радио телевиз бол түгээн дэлгэрүүлэхэд бол бүх сувгуудад бол нээлттэй байгаа. Тэгээ удирдлага нь ингээд нэг байгаа учраас бид нэр тэр Олимпиг дамжуулах эрхийг авах за түүний одоо маркетингийг хийх олон нийтэд хэрхэн яаж үзүүлэхтэй гэсэн бол бас телевизэд одоо суваралтанд орсон байгаа гэдгийг танд хэлгэсэн юм аа. Монголын одоо телевизүүдийн түүхэнд бас түүхэн үйл явдал болж байна. Анх удаа одоо төр засгийн зүгээс хууль эрх зүй одоо хөрөнгө мөнгөний зүгээс нь монгол контентийг яг бодиттойгоор бас дэмжиж байгаа юм асуудал болж байгаа. Телевизүүдийн холбоо маш их баяртай. А энэ хүү уралдаанд бас телевизүүдийн маш итгэвчтэй уриалан оролцуулъя. Хэвлэл мэдээллийнхний үндсэн үүрэг нь иргэдэд соён гэгээрүүлэх. Энэ чиглэлд үндэсний шилдэг контентыг бэлтгэж баярын үеэр олон нийтэд хүргэх ерөнхий сайдын уриалгыг телевизүүд дэмжиж байна.